Аа, хүлээн юм дүргэ. Өнөөдөр 8:30-аас нэгдүгээр өдөр нийслэлийн шуурхай болтой. Тэгээ нийслэлийн өдөр нийслэлийн өдөрт хаалтны шуурхай зөвлөгөөн дээр суучаад өнгөрсөн 14 хоногт таван уул дүрэг дээр хийгдсэн ажлууд болон за гарсан гинт хэрэг, за аваар осол, одоо гал дүүмэр одоо онц байдал юу болов тэр тухайга өнөөдөр ярилцаад за солигдох үүрэг даалгавруудаа аваад ирж байна. За 11 цагаас одоо дүүргийн хороодын дарга нарын шуурхай болтой. За тэр хороодын дарга нарын шуурхай дээр бол одоо яг хорон дээр тулгамдж байгаа асуудлууд та ярилцдаг. За 14 цагаас нь бол дүүргийн хилцээний дарга нарын шуурхай болдог. Дэрэгдэх хилцүүдийн дарга нар. За тэрэн дээр бол одоо дэрэгдэх хилцүүдэд тулгамдаад байгаа асуудлууд юу байна? Дүүргийн шийдэх ажил юу байна? Хот руу уламжлах ажил юу байна? Ингээ ажлуудаа ярилцаад явдаг байгаа. За тэгэхээр бол ер нь бол манай дүүргийн хувьд бол энэ хороо иргэндээ үйлчлэнэ. Дүүрэг нийслэл дүүрэгт үйлчлэнэ. Дүүрэг хороондоо үйлчлэнэ гэдэг ийм одоо чиглэл ингээ зарчмаар явдаг. Тэгээд энэ зарчмын дагуу бид нар ажилладаг. Дотооддын хувьд бол бид нар төрөл бүрийн ийм програмууд, аппликейшн, софтвер ашигладаг юм аа. Одоо тэр бол одоо бидний өдөр тутмын ажлуудаа нээлттэй харилцаа явуулдаг болсон. Ийм бүх удирдлагын баг нэг төвшөнд одоо мэдээлэл аваад одоо удирдлагын мэдээллийн систем бол нэг төвшөнд бүх хүнд хүрээд тэгээд одоо тэн дээрээс ажлууд боловсруулагдаж төлөвлөгдөж явж байгаа. Тэгээ энэ бол одоо манай нэг цагийн үйлчлэгэн дээр байгаа ухаалаг самрууд. Энэ дээрээс заавалчгүй одоо энд ингээд хүмүүстэй очирлоод зогсоод аваад авахгүй. Энэ ухаалаг самруудаас бүх мэдээлэл авдаг болчихсон. Бүх хорон дээр ийм ухаалаг самрууд байж байгаа. Дээрээс нь бид нар яг энэ төрөл бүрийн энэ нөгөө софтвер аппликейшнууд ашиглаж төрийн үйлчлэгэнүүдийг хөргөж байна. Дотоодын одоо мэдээлэл боловсруулалт болон төслүүдийг дандаа энэ цахимаар явуулж байгаа. Манайх одоо e-office гэдэг систем ашиглаж байна. Smart city-г ашиглаж байна. За тэгээд одоо энэ ухаалаг дэлгэцээр хүмүүстэй мэдээлэл өргөж явж байна. Одоо жишээлбэл энэ дээр манай одоо төрийн үйлчлэгэнүүдийн тухай гарч байна. За одоо ингээд татвар хэлцгээр ингээд ороход татвар хэлцдэрээс ямар мэдээлэлүүд авч болох нь вэ? За одоо жишээлбэл энэ тэмдэгтэй ураам гэж ингээд буцаа олох гэх тээ. Тэгэхээр одоо тэмдэгтэй ураам буцаа олоход ийм төрлийн зүйлүүд бол өртүүлдэг байх нэ гэж. Тэгээ ингээд нэгдүгээр оноос ажил руу явах энэ оронд ингээд за дээрээс нь ишгээ яран үн эсхэргүй явах, бие шуургаа явах гэд өдөр тутмын ажлууд л та. Энэ хугацаанд бол одоо за жишээл манай дүүргийн хувьд бол автозамын хувьд бол үнэхээр том том магистрал замууд бол бүгд шийдэгдсэн. Энэ Чингисэн өргөнчлөө наадамчдын гудамж та тэгээд бие шууны зам гэд одоо ямар ч төгжрөлгүй байна л та. За дээрээс манай энэ дунд голын зам байна, ажилчны зам байна. За богдуулын арын зам гэдэг бүгдээрээ одоо дандаа шинжлэгдсэн, зарим нь шинээр тавигдсан ийм замнууд. Тэгэхээр өөрөөр хэлбэл за хөгжлийг жишээлбэл эхлээ замаар дүгнүүл бид бол бас зам дээр нэлээд ажил хийцэн байна. Одоо манай хороол доторх одоо энэ орон сууцны хороол доторх хэдэн замууд л үлдсэн байна. Бус замууд бол ерөнхийдөө бол магистрал замууд тавигдаад дуусчихжээ гэж харж байгаа. За дээрээс нь гэрэлтүүлгийн хувьд яриа л да. Гэрэлтүүлгийн хувьд бол хаан улс дүрг бүх хороодоо гэрэлтүүлгийг сайжруулах, ялангуяа гэр хорооллыг гэрэлтүүлгийг сайжруулах зорилго тавиад сүүлийн одоо 3 жил ажиллаж байна. Энэ ингэсний үр дүнд одоо манай энэ Яармгийн 5 хороо, Нисхийн 3 хороо тэр чигээрээ бүрэн гэрэлтүүлэхтэй болчихсон. Харанхуй гудамж гэж байхгүй болсон. За цаана энэ жилийн төлөвлөгөөнд дотор манай Өлзөөт бие шуу гэдэг энэ 3 хороо одоо гэрэлтэй болох. Тэгээ ингээд гэр хороол байна. Бүрэн гэрэлтэй болоод дуусчихсан. За энэ 1920-ийн энэ хэсэг бол одоо бол гэрэлтэй. Гэхдээ гэрлийн сайжруулах шаардлагатай байгаа. Энэ бол ингээд дараагийн төлөвлөгөөнд ороод ингээд явчих. Тэгээ бид нар бол яг цэцэрлэгийг ялангуяа нэмэгдүүлэх ажлыг бол байнга хийж байгаа. 15 оны жилийн эцсийн байдлаар манай хүүхдүүдийн 81.7% нь цэцэрлэгт хамрагдаж чадсан байна. За өнгөрсөн жил 15 онд л бид нар 5 цэцэрлэг нэг баг сургууль ашиглалтанд оруулсан. 1500 гаруй хүүхд цэцэрлэгтэй явж чаддаг болсон. Аав 1500 аав ээж ажилдаа даамар тавь явж гэнэ гэсэн үг шүү дээ. За энэ жил 16 он гараад манайх манай 10 дугаар хондоор Нөрөнгийн даваанд нэг баг сургууль цэцэрлэг шинээр нээлээ. За баярлалаа. Өнөөдөр надтай хамт байсанд баярлалаа.
Энд одоо нэгт би энэ үнний хэрэлдгээд ном гаргасан байна. Тий, энэ болохоор миний сүүлийн 10 жилийн хугацаанд одоо энэ хүний эрхийг хамгаалахын төлөө энэ нийгэм гарч байгаа нийтийн эрх ашиг зөрсөж байгаа асуудлыг тусгасан одоо хэвэл мэдээлэл өгчөөс нийтлэл ярилцлах энийг би эмхтэж гаргасан байгаа. Нийлтийн 5 дахь өдөр 12 цагт хийхий. 1-дүгээрт. Энэ бол нэг одоо хамгийн том ажил энэ байгаа. За өөр бас нэг ном байгаа. Бодит арчлагыг төвлөрсөж гараагүй байна. Энэ бол одоо үндсэндээ манай нийгмийн энэ гажууд л одоо дөрөвжүүлсэн. Дөрөвсгсэн энэ арчлын нийгэм маань одоо ямар байдаг тухай бодит одоо эрүүл арчсан нийгмийн юм байдаг тухай онлын ном байгаа. За өнөөдрийн хувьд бол би үндсэндээ даа хүрээ гэдэг нь одоо автомашин улдаа эрхлэгчтэй холбоотой импортын машины бүртгэлийг одоо эрх хүхий байгууллагаас буцааж одоо баян зүрхт өргөж шилжүүл гэдэг одоо үүрэг өгснөөс хойш одоо 2 сар одоо энэ асуудлыг шийдэхгүй байгаа. Баттай өрийн газрынхан бол энийг шийдэж өгөхгүй байгаа учраас энэ асуудлаар бид баттай өрхөнтэй уулзаж зохимжийн шаардлага тавина гэж бодож байгаа юм. Иргэд бол ер нь эсэргүүцэж байгаа энэ ингэж одоо хоёр нүвэр гаргаж иргэдийн эрх хэрхэн зөрсөж байгаа асуудлаар бол ер нь бол ату байр суурьтай байгаа. Ингиж одоо төрийн албан тушаалтуудын цайраа харж ард олны тандрих өсгөл гэж үздэж байгаа. Залуучууд маань ажил хөдөлмөр эрхлэх ажлын байр байхгүй байна. За ингээд гадаад руу явж байгаа байдал бол маш их байгаа. Тэгэхээр энэ дээр бол би юу гэлж нэхэхээр ерөөсөө эрүүл ардчилсан нийгэм гэдэг чинь өөрөө хүн рүүгээ чиглэсэн байдаг юм аа. Хүмүүс нь одоо айлгээ бодолд айлын хөвгдүүд нь ад шаргалтай байх хэвээр аав ээж нь бол одоо юу гэдэг юм одоо ямар ч болсон олсон сарынхаа орлогоор тэр гэр орноо тэжээгээд явцдаг илүү гарсан хуримтлаа хийцдэг тийм ээ. Айх ичих бодол санах юм байхгүй ажлаа хийгээд ингээд маргааш ирээдүйдээ баталгаатай ингээд явах хэрэгтэй байхгүй юу? Гэтэл манад бол тийм баталгаа алдагдсан байна. Одоо ерөөсөө иргэн бүр зээлтэй болсон зээлийн маш олон хэлбэр байж байна. Тэгэхээр ингээд улс орны эдийн засгийн хувьд бол маш их доройтж гадны зээл тусламжинд одоо үнэхээр одоо дулдуудаж амьдсаар байж одоо иргэн бүр 5 сая төгрөгийн өртөө болчиход байна. Тэгэхээр энийг бол их гэгээлэг зүйл гэж би хэлэхмээргүй байна. А яг гэгээлэг юм бол одоо юу нь бол энэ ардчил гэдэг чинь өөрөө маш их гэгээлэг байх хэвээр. Ардчил гэдэг чинь өөрөө иргэдийн одоо хамтран амьдрах аж төрх ёс гэж нэг нийгмийн ардчил гэж нэг хэлбэр байдаг. Нөгөөдгөө төрийн түвшний ардчил байна. Тэгэхээр төрийн түвшний ардчил гэдэг нь маань өөрөө юу вэ гэхээр нөгөө сонгогдсон төрд ажиллаж байгаа албан тушаалтнууд иргэдтэй тайлгнадаг, иргэдийнхээ захиалга даалгаврыг биелүүлдэг. Нөгөө айл гэрийнхээ л одоо юу гэдэг нь айлын одоо аав ээж гэсэн үг шүү дээ, тийм ээ. Энэ хүмүүс бол гэдэг хөр хөөхтэй халамжилдаг, иргэдэд халамжилдаг байх хэрэгтэй. Гэтэл одоо яаж вэ? Иргэдийнхээ эсрэг шийдвэр гаргаад иргэдийнхээ эсрэг одоо үндсэндээ томоохон томоохон асуудлуудыг өөрснийх нь сандыг авахгүй шийдээл. Жишээл даа хүрээгийн асуудал байж байна. За тэгээд гэр хорооллын барилгачдын асуудал байж байна. Энд 7 нот нэрээр марцснаас маш том асуудал юу гэхээр гэр хорооллын барилгачлалтан дээр Баян зүрх дүүргийн 14 дугаар хороонд барилга барих эрхгүй компанид барилга барих зөвшөөрөл олгоод иргэдийн одоо үндсэндээ байрнаас нь гараг хашаа байшингийн юм нураагад 3 жил болчихно. Эсвэл төрөөсийнх нь мөнгийг өгдөг үе энэ хүмүүс чинь одоо хээрэр гэр хийж хэцээр дэр хийж 3 жил болцсон байна. Тэгэхээр энэ хүмүүс бол одоо 120 айлнаа тандаад байна. Үнэхээр зүгээр наад захын 120 айл. Үнэхээр ингэж асуудлыг ингэ төлөвлөлтгүйгээр ингэж хийх нь бол үнэхээр их оролцохтой ийм асуудал байна. Ерөнхийдөө санаан зөв боловч одоо ялангуяа тэр тендер шалгах явцад бол нэлээд завхар гарсан ийм асуудлууд байна. Тэгэхээр энийг би бол нөгөө эрүүл нийгэм гэдэг утгаараа иргэдийнхээ сандуудыг тулгуурлаад баг багаар одоо манай Монгол асар их том газар нутгаар учраас ерөөсөө иргэд бүр өөрийн гэсэн одоо юута өөрийн гэсэн одоо төрөөс гэсэн санхүүжүүлээд ингээд хотод хилээд одоо өргөл бүрийг өөрт нь байртай тэндээ нугаагаа тарьдаг талбайтай бид асар баялаг цансыг сайхан амжих боломж байгаа хэрэг. Гэтэл бол ийм социализм үеийн ийм их том том казармын байрлууд 19-20 давхар байрлал бариад ингээд өөнд нь оруулж байгаа асуудлыг бол ерөөс ойшоод. За өнөөдөр одоо 5 минутын ярилцсанд оруулсан одоо миний хийж байгаа ажилтай болсон мэдээлэл авсан бол баярлалаа маргааш дахин уулзъя.
Өгдөр нэв цаан байна. За өнөөдөр шин 7 хоногийн ажил эхэлж байна. Манай залуучуудтайгаа бид нар шин төрөөсийнхэн байранд нүүж орж ирээд сонгуулийнхаа ажилд одоо бэлтэх гээд ингэ байж байна. Манай намын чинь байрыг та нар мэднэ шүү дээ. Жижигхэн чой болсон 1937 онд сууж исэн тэр байр байгаа шүү дээ. Тэр байр байна одоо 37 оны үед мал тариалангийн яам гэж байсан юм лээ. Тэгээ бид нар жил болгон сонгуул болохоор жилийн жилдийн залуучууд чотчуудл дээр ирж сонгуул штаба байрлуулдаг. Сонгуул дөхөж байгаа учраас бид нар урьдчилсан бэлтгэл ажлуудаа дотоод до намынхаа хэмжээнд хийж байна. Тэгээ манайх бол одоо ингэж бүх юмаа байрлуулсан. Энэ бол манай хорлын гол хорлдааны танхим. Эндээ суугаад бүх бодлогын асуудлыг ярьнаа. Залуучууд маань өнөөдөр ингэж шинэ ажилдаа энд одоо бэлтгэл хангаад байж байна. Гэхдээ бид нар амны билгэш аштын билэг гэж за энэ твиттерээр харсан ч тэр фейсбүүк нарыг айгүй юм уу та харин. Нэг билэггүй яриад байх нь. Тэгэл бие биенээ бол байнга шүмжилж явах юм байна шүү дээ. Ингээ хараад байгаа. Тэгээ бүгд тэр болоод байна уу гэхээр бас болж байгаа юм ч байна. За бас нэг хэцүү гутуу юмнууд ч гэсэн байх шил байна. За бид нар бүгдөрөө л ажил хийгээл байвал хүн болгоно тийм ээ. Нэг ерөнхийлөгч хэлсэн байдгийг шүү дээ. Хүн болгоно л өөрөө өөрийгөө аваа явуучих бол одоо эргүү хүн өөрийнхөө үүргийг гүсдэж байгаа юм тэр. Таны одоо улс орондоо оруулж байгаа хувь нэмэр тэр гэж. Би бол одоо тэгж л боддгий. Тэгэл хүн болгоно л дор дороо л ажилтай л байвал болж л байна л да. Тэгээс судалгаагаар бас ажлын байр гэж хэлээд ингэж байгаа. Тэгсэн мөртлөө яг ямар ажлын байр вэ гэхээр бол бас жоохон төвөгтэй байна гэдэг шүү. Ажил яг ингээд хөлсөө урсгаад бүгдөө яг ингээд ажиллах дээр бол бас бид нар байна хэр зэрэг одоо тийм тэмүүлэлтэй байна вэ гэдэг судал дээр бас нэг асуудал байдаг шиг. Нэг хурдан морь гэдэг бол цаанаасаа л нэг хурдан байдаг шүү дээ. Тэрэн шиг хүн ч гэсэн бас төвчтэй байх хэрэгтэй. Залуу гэдэг ингээд нэг ингээд бүх юмаа ингээд нэг яарад байх биш. Хүний өгсөн хүний итгэлийг хэлээд авах хэрэгтэй. Тэр ажлаа маш сайн хийх юм бол үнэн сэтгэлээсээ гэдэг. Тийм үн цаашаа явна уу? Асуудал байхгүй. Тийм учраас энэ залуучуудыг их зөв төлөвшүүлэх. Одоо яарад байгаа юм шиг санагдаад байна надад. Энэ хүү залуучууд энэ төр. За хурдхан шиг машинтай болж байгаа. Хурдхан шиг хоёр өрөө байртай болдог. Хурдхан шиг ингээл тийм. Тэгэл юм. Ер нь бол нэг 2 жил хөлсөө орсох хэвээр. 3 дахь жил дээр нэг хилцсэн юм уу, тасхын юм уу тийм ээ? Алганы алба хариуцах хэвээр. Нэг хурдан морь гэдэг бол цаанаасаа л нэг хурдан байдаг шүү дээ. Тэрэн шиг хүн ч гэсэн бас төвчтэй байх хэрэгтэй. Залуу гэдэг ингээд нэг ингээд бүх юмаа ингээд нэг яарад байх биш. Хүний өгсөн хүний итгэлийг хэлээд авах хэрэгтэй. Тэр ажлаа маш сайн хийх юм бол үнэн сэтгэлээсээ гэдэг. Тийм үн цаашаа явна уу? Асуудал байхгүй. Тийм учраас энэ залуучуудыг их зөв төлөвшүүлэх. Одоо яарад байгаа юм шиг санагдаад байна надад. Энэ хүү залуучууд энэ төр. За хурдхан шиг машинтай болж байгаа. Хурдхан шиг хоёр өрөө байртай болдог. Хурдхан шиг ингээл тийм. Тэгэл юм. Ер нь бол нэг 2 жил хөлсөө орсох хэвээр. Ерөнхийдөө бол 7 хоногоор нь удирлаар нь төлөвлөл явуулдаг да. Улс төрийн ажил бол гэхдээ яг төлөвлөхөд бас төвөгтэй байдаг шүү дээ. Жишээлх юм бол одоо бид нар энэ сая ингээд энэ жижиг 76-аар явна гэдгийг бол гэж төлөвлөөгүй байсан байхгүй юу? Гэнтхэн бидний ажил бол чал хөрөөлөл явчихж байгаа. Жишээ нөгөө холимог тогтолцоогоор явна гэж бүгдөө ажиллаа хийгээл тэгэл холимог тогтолцооны 28-д хин ямар ямар улсуудыг ямар шалгуураар бичихүү гээл тэрний журам мурам боловсруулал явж ичнэ. Гэнтхэн нэг өдрөл бүх юм өөрөөр хэл явчих шиг дээ. Тэгээ одоо үед нь монстр бол бас их хурдтай болж л дээ. Гинтгэнт юмнууд их гараад байна. За өнөөдөр надтай байсанд баярлалаа. Маргааш дахин уулзъя. Баярлалаа. За сайн байцгаана уу? Шин 7 өдрийн мэнд төргий. За өнөөдөр их сайхан өдөр байна. За юуны төрөнд энэ 7 өдрийн надтай цаг байх гэж байгаа үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. За миний эхний 7 хоног бол ерөнхийдөө би бол манай ажил болон жим эднэр гэртээ мань маш ойрхон. Тэгээ тийм учраас би ерөөсөө заримдаа бол ийш тийш явах олон газар байхгүй бол алхаад явчихдаг байгаа. Одоо өнөөдөр бол
сайхан өдөр нь ямар ч эхлэлийнхаа ажлынхаа эхлэлийг жим руу орж өнгөрөн ихний өдрийг ол. Тэгээ цаашдаа офс дээр очив. За тэгээ ганц хоёр хүмүүстэй уулзах ажиллагаа. TNT production маань бол уран бүтээл маш их одоо ол зомбогтой явж байна. Ягаад гэвэл одоо удахгүй 15 ангитай цааш нэг сериал кино маань бэлэн болоход ер нь тун удахгүй. А тэгтээ яг хаа зургийн ажил маань бол 6 сар гараад эхэлнэ. Одоо зөвхөн зохиол дээрээ бид нар суугаад зохиолоо бичээл тэгэл байцгаач юм да. Тэгээ та бүхэн бас удахгүй бас ингэ дэлгэцнийхээ хойно манай продакшны цоошин уран бүтээлийг үзэхэд бэлдэж байгаарэ. Тэгэлгүй яг хаа ядчаад 100 цаг ч сайхан шүү дээ. Тэгэл одоо бүх хүмүүс чинь хувцаа нэмэглээл. Гой өнгө, тод өнгийн хувц өмсөөл. За тэгэл манай 100 болонгоч чинь гудамж талбай маань хүртэл сэлгээд жирд юм уу те. Гэрэл орой жоох уртцаад ихлэхээр нөгөө нэг чимгэл маань ихсээд ихэлдэг байгаа. За тэгээд нөгөө 100 болонгоч чинь хайр дурлал. За найс нөхд одоо ингээл ер нь 100-ны налгар цаг сайхан уйлрал гэж би боддог. 100-ыг дандаа тисэн хүлээж идэг. За миний хувьд л ихтэй хайр дурлал нэг л азгуутад байж та. Азгууч юу яах вэ? Ерөөсөө зав алга байна яг үнэндээ бол яг өөрөө бас шинхэн урам одоо өөрөө бас шинхэн продакшн байгуулсан байгаа учраас ерөөсөө завгүй одоо хайр дурлал зав арах үнэхээр алга. Ажил гэл ажил гэр одоо ингээл тэгж ясаар ажил ер нь одоо ингэж юм. Гэтэ яг хаа 100 киноныхаа дараа бас сайхан өөрөө өөртөө зав гаргана гэж бодож байгаа. Би 7 хоногт ямар ч гэсэн нэг 3 удаа юм уу 2 удаа ямар жимд хичээлдэг байгаа. Тэгээд одоо өнөөдөр жим рүү орох чинь дараа дараагийн ажилд хүлээж байгаа учраас би одоо жим рүү орлоо. Түр баяртай.